Өнөөдрийн залуучууд бол Монголын ирээдүй. Тэдний шийдвэр маргаашийн амжилтанд нөлөөлдөг. Тэд ирээдүйн үдирдэгчид, эрдэмтэн инженерүүд, бүтээлч сэтгэгчид, маргаашийн технологиг өнөөдөр хөгжүүлэгчид. Өнөөдөр бол Монголын залуучуудын өдөр. Энэ өдөр залуучууд өөрсдийн дуу хоолойгоо өргөж, үзэл бодлоо илэрхийлдэг. Цаашдын зорилгоо тодорхойлж, гарц шийдэл ярилцдаг. Эвлэн нэгддэг өдөр. Ирээдүйн хөгжил дэвшил, олон амжилтын эзэд болсон холч алсын хараатай, мэдлэг боловсролтой, шударга ёс зүйтэй, бүтээлч хөдөлмөр чиргэнийг бид бэлтгэх ёстой. Үүний тулд энэ улс орны амин судсан болсон залуу хоочныхээ хөгжил дэвшил рүү чиглэсэн олон төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Амжилт бүтээл, хүсэл мөрөөдлөөр чигүүрлэн гэрэлт ирээдүрүү тэмүүлж буй нийт залуучуудаа залуучуудын өдрийн мэнд хүргэе.